Hi манайд. Юу гэж? Би нүм үзээс хойш нүү та нар манайд юу гэж маргааш юу зохионо гэж бүгдээрээ юу зохиох вэ? Дээр юу зохиов гэж бичээрэй. Юу зохиох вэ? Маргааш. Юу зохиох вэ? Маань юу зохиох вэ? Тэр юу Энэ бичлэг оруулъя. Үгүй би энийг тэр маргааш надад цогт нэг юм хий за юу. Нэг юм хий за маргааш анайтай цогт. Би орой ганцаа заяа өглөө анайтай заа юу. За бай. Дараа уулзъя. Маму нэшэр бай. Бай. За маргааш үзье. Бай.